Алх чихэр ISO 22000 Монголо тэмрэе. Түүхийг бүтээлцсэн хэрэглэгчдэд баярлалаа. 1984 онд Талх чихрийн комбинат нэртэйгээр талхны үйлдвэр хоногт 90 тонн дугуй талх үйлдвэрлэх хүчин чадалтайгаар байгуулагдав. 1986 оноос зөвлөлт холбоод улсын эрхүү мужийн Иркутск Пише Агропом ба талх гомингийн үйлдвэрийн нэгдэлтэй харилцаа тогтоож хамтран ажиллаж эхлэв. 1989 онд Дэвли Шанцтай хатуу чихрийг Афганистан улсад экспортоор гаргаж бүтээгдэхүүний нэр төрлийг нэмэгдүүлв. 1999 оны 11-р сард хувьчлагдж талх чихэр хувьцаат компани боллоо. 2003 оноос техник технологийн шинжилэл бодлогыг хэрэгжүүлж инновацийн хөтөлбөрийг эхлүүлсэн бөгөөд Тайван, Япон улсын сахарын болон хатуу төрлийн жигнэмгийн урсгал шугамыг нэвтрүүлв. 2003 онд бүгд наримдах солонгос улсад үйлдвэрлсэн хүнсний бүтээгдэхүүн тээвэрлэх зориултын хөргүүртэй болон хөргүүргүй жижиг уврын автомашинаар парк шинжилгээг эхлүүлв. 2004 онд Атар талх үйлдвэрлэх Европын холбооны улсын автомат шугамыг суурлуулв. 2004 онд Тайван, Хятад улсын хамтарсан үйлдвэр болон Украин улсаас Укрпродмаш бүгд компани төрөл бүрийн нарийн боов, жигнэмэг үйлдвэрлэх торонд хөрөмжийг суурлуулж, 6 төрлийн жигнэмэг, 5 төрлийн нарийн боов үйлдвэрлэж эхлэв. 2006 онд 100 хэлбэрийн хөх тариан болон бусад үр тарианы талхыг шингэн хөрөнгийн аргаар үйлдвэрлэх Голланд, Чех улсын иж бүрэн автомат ажиллагаатай дижитал үйлдвэрлэлийн технологийг нэвтрүүлв. 2006 онд Тайван улсад үйлдвэрсэн төхөөрөмжөөр зүссэн талхыг анх удаа үйлдвэрлэв. 2008 онд Милхаус гурлийн үйлдвэрээс Атар гурлийг үйлдвэрээс нь шуудаагүйгээр тээвэрлэх тусгай зориулт бүхий 20 тонны даацтай тээврийн хэрэгслийг Герман, Украин улсад захиалгаар хийлгэж ашиглалтанд оруулв. 2009 онд инженер техникийн ажилтнуудыг Тайланд, Сингапур, Хятад, Чех, Голланд улсад сургаж шин технологи эзэмшүүлж мэрэгжил дээшлүүлв. 2009 онд цайны газрын тоног төхөөрөмжийг иж бүрэн шинжилэл, цэхийн имлэгийн тоноглол, саун, бэлтэржүүлэх зал, Төв аймгийн нутаг дэвсгэрт ажилчдын амралтын газар байгуулв. 2010 онд нарийн боовны үйлдвэрт Чех, Голланд, Итали бүгд наримдах Хятад ард улсын нарийн боов үйлдвэрлэх бүрэн автомат ажиллагаатай компьютерийн удирдлага бүхий 2 урсгал шугам суурилуулж иж бүрэн шинжилэв. 2011 онд эрүүл хүнс бодлого хэрэгжүүлж зохицуулах үйлчилгээтэй органик брэнд Тачи брэндийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж эхлэв. 2012 онд Чех улсын J4, Mopus, Topus фирмийн 100 хэлбэрийн талх үйлдвэрлэх шугам суурилуулан Луван, Олон Мөр, Эрдэнэ Шиш зэрэг нэмэлт түүхий дээр баяжуулсан 4 төрлийн талх үйлдвэрлэв. 2012 онд Эрүүл мэндийн яам Монголын мянганы сорилтын сангаас хэрэгжүүлсэн давсны илүүдэл хэрэглээг бууруулах, эрүүл хооллолтын дадал эзэмшүүлэх идэвхтэй хөдөлгөөн хөтөлбөртэй хамтран бүтээгдэхүүний давс сахарын агууламжийг бууруулж, нийт талхны давсны орцыг 11.8%, сахарын агууламжийг 17%-аар бууруулв. 2013 онд Финлянд улсын Ипека фирмийн талх савлах бүрэн автомат технологиг Монгол улсад анхдагч болж нэвтрүүлв. 2013 онд манай компани бейкери бүтээгдэхүүн үйлдвэрлэж Тачи бейкерийн анхны салбараа нээв. 2014 онд Франц технологиор дэлхийд алдартай багет талхыг үйлдвэрлэж эхлэв. 2014 онд Итали улсын чанарлагын бүтээгдэхүүн үйлдвэрлэх бүрэн автомат технологи нэвтрүүлж чанарлагын бүтээгдэхүүний тосны агууламжийг нэр төрлөөс нь амарч 5.6-аас 18%-аар бууруулв. 2014 онд нарийн боовны савлгааг иж бүрэн автоматжуулв. 2015 онд чанарын удирдлагын тогтолцооны ISO 9001, 2008 олон улсын стандартыг салбартаа анх удаа нэвтрүүлв. 2015 оноос хойш шилдэг татвар төлөгч аж ахуйн нэгжээр тасралтгүй шалгарлаа. 2015 онд Талх чихэр хувьцаат компани өөрийн микробиологийн болон химийн лабораторид тэмжлүүлж ISO, IEC 17025, 2005 олон улсын стандартын гэрчилгээ авлаа. 2016 онд талх нарийн боовны үйлдвэрт тус бүр 30,000 метр куб агаарыг цэвэршүүлэх бүрэн автомат агааржуулалтын систем, талаалт, дулааны үүслийн системийг бүрэн шинжлэв. 2016 онд
чаналгын явцад тосон дүүссэн гадны хөлцийг тунгаагч цаасан шүүлтүр бүхий автомат хөөрөмжөөр тосыг тасралтгүй дамжуулах шүүх тос шүүх технологийг нэвтрүүлснээр тос хуршилт шаталтыг 90% бууруулв. 2016 онд нийт бүтээгдэхүүний хөлс тосыг 100% ургамлын гаралтай тос болгосноор транс тосны хэмжээг 20% 1.1-ээс 1.2% болж бууруулв. 2017 онд Чехусын J-Drew компани 2 давхар жигнэх камертай талхны иж бүрэн урсгал шугамыг Аз тэрдээ анхудаа ашиглалтанд оруллаа. 2017 онд Италусын CP компаниас 500 мянган кг гурил вакуум орчинд хадгалах, тээвэрлэх, хуваарлах зориулалт бүхий иж бүрэн системийг өгсөрч суурлуулв. 2017 онд хүнсний аюулгүй байдлын удирдлагын тогтолцоо ISO 22000-ыг нэвтрүүлж, олон улсын аудитын TÜV компани баталгаажуулснаар Монголын гурилан бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн салбарт анхудаа ISO 22000 стандарт нэвтрүүлсэн үйлдвэр болж, Монгол улсын хүнсний үйлдвэрлэлийн салбарт түүхийн шинэ хууцыг эхлүүлж, хүнсний аюулгүй байдлыг хэрэгжүүлэхэд томоохон хөв нэмэр оруллаа. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. Талх чихэр хувьцаат компани.